Тот хавхны хөөмн болор цумын эзэн зарим улсын сэтгэлд нийцэхгүй байж болно. Төрийн шагналт дээр унаэрэг Нямбуугийн Нямдаржийн шавь гарсан сүхбол. Гарсан сүхбол муу шүлэгтэй, муухай шүлэгтэй, хүн ойлгохгүй шүлэгтэй байж болно. Яруу найрагч гэдэг нэг ийм их юм байдаг байх гэж над бодогдоод байдаг юм аа. Ингээд би Монголын зохиолчдын шагналтаа яруу найрагч Алсын сүхийг таа бүхэн өмнө үлж гээ. Магдгүй 21-р зууны Монголын яруу найргийн өнг байж магдгүй. Магдгүй Алсын сүхээ. Бас л завгүй яруу найргийн уншилтад зав гаргаж ирдээ. Тэгээд би яруу найргийн уралдаан дургуу. Яагаад гэвэл яруу найргийн уралдаан сүүлдээ уралдаан болж дуусдаг. Тийм учраас дургуу. Тэгээд би яруу найргийн уншилтганд дээр шүлэг уншиж байгаадаа их баяртай байна. Эрэнжингийн жоонд бичсэн загтал. Нэг таягтай хүн зам хөндлөн гарч явах шиг тийм нэг мэдрэмжийг таны шүлэг нээс олох юм цагдаа цагдуулж хуйгуудад хараалгуулж цайгаан ууж тамхиан татаж тайван суухтаа тагнуул туршуулуудын цалингаа бүрэн авах хэрэгсэл танд байсан тэр төвчээрийг тэнгэр минь надад одоо хайрл хүсэл мөрөөдлөө хүндэтгэж үзэл бодлоо тунхаглаж хүний араар нуугдаагүй хүүдгэнэж нэрээр автрыг одоогүй хүн байхын гайхамшгийг мэдрүүлсэн хүч чадлаа надад өг овайгүй тэнгүүдийг улсын мөнгөөр Европоор нэг тараасны уршиг хорвол одоогийн улс төрчид улс төрийн хэрүүл гэж хашгирч хэлэх хан хятадыг үдэн ядах тал нутгаа хамгаас илүү хайрлах хоорцсон сэтгэлийг надад өгөө. Ганцаардыг ганцаараа би эдлээгүй гэж хэлье. Газар дур хүйтэн байна уу? Газар дээр хүйтэн байна. Бичсэн захиамын танд хизээ сүрхгүй гэж бодоход бэлэггүй муухай байна. Бичсэн шүлгийн чинь бэлэггүй хүм болоход л да баяжж байна. Цас урж, бороо шивэрч, салих зэрчгнээд байгаль дэлхий сайхан байна. Хамаг Монголыг хагарлдуулж байгаа хідэн сонны эзэд шаттын эрлээ сүрлээ зууд таны тухай таатай мэдээ нийтлснээс цаг агарын мэдээ хэвлэвэл цаас бурлагдхийг мэдэн салингаа авсан сурвалжлагчд нь сэгүүний дасгал хийнэ. Халах шүлгийн чанарыг хар савхин дээр хэмждэг болоод хідэн өвөл өнгөрснийг хүндэт ах тан дэлгэд юутай хүнд яс үзээд шүлсэн насгардаг Паулын нохой шиг энэ амьдралаас яруу найргийн туршилтын дуудай дүүчин яг үнэндээ бол галхаад үхэж далдурахын гүмэн хүслэн давтовч муу хүн үхтгүй мүлгэрээр үхтлээ амьдрах юм шиг байна. Мөдөө очиж чадахгүй нэ. Мишгийн тэдэнд орж, Нямбуугийн юмд орж, Данзангийн юмсрын миний хайртай ах нарт мэндийг минь дамжуулаарай. Гудранс шүлгээ уншиж, Инжинаш номоо бүтээж, Аруджаа дуугаандуулж, ганцаардсан насаг дурж, гондлоон тайлж, таны шүлгээн бичиж явсан Монгол хэл маш алгуурхнаар мөхөөд мөхгийг нь харж Монгол биш хүмүүс маш ихээр баясаад муухай байхад Монголд амьдрах ойд төрсөн юм шиг ойлгомжгүй санагдаад Монгол хүмүүс модчиг санагдаад могож явахад хөшөн хойрог хөндөө юм шиг хөгшин ард түмнийг минь хөхтөнгөр минь гэтгээ чайл гэгээрүү чайлаа.